Энэ ач холбогдолын нөөц ашигын төлбөртэй холбоотой хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудал бас нэлээд олон хоног бас оролдож байна. Ер нь үндсэн хуулийн цэц дээр бас асуудал үүсээд үүнээс гараад нөгөө юуг татварыг одоо төлбөрийг давхардуулж оногдуулж байна гэдэг байдлаар бол одоо цэц дээр бол асуудал бас гарсан. Тэгээд энэ хуулийг эргэж харах байдлаар бол одоо явж байгаа. Тэгээд ер нь уул уурхайн яамнаас бол нэг зарчмын байр суурь бас гаргаад энийг нь юуны хамтарсан байнгын орон төрийн санал хураалгаад явуулчих гэсэн байр суурьтай байгаа. Энэ нь болохоор сангийн яамтай бас ярьсан. Тэгээд сангийн яамныхан бол бас ялангуяа нэг байж хууль дүр болон олборлож байгаа олборлогч дээр явна, байж болох дээр явна гэдээ бас бид нар янз бүрийн одоо байр суурьуд бас сөрөөд байгаа. А тэгэхдээ ер нь бол бид нар бол мэдээж нэг зүйлийг л бас сайн бодмоор байгаа ер нь бол. Аманат гэж юу юм бэ гэдэг. Энэ бол олборлолтын шатанд л авна л гэсэн үг. Тэгэхээр зарчмын зөрүүтэй санал гаргаад энийг байнгын хорон дээр бас нэг оруулах юм..